Нийслэл хотын зарим ажилд иргэдийн саналыг авсан олон мянган санаанаас шалгарсан нэг ажлыг Улаанбаатарт хийх гэж байна. Энэ санал ундаг дугуйн зогсоолтой холбоотой. Албан байгууллага бүр гаднаа ундаг дугуйн зогсоолтой болохоос гадна нэгдсэн харуул хамгаалттай ундаг дугуйн зогсоол хотын өнцөг булан бүрт байгууллага санаачлагыг иргэд гаргаж байна. Аз гэрэл болох хуваараа түгээлтийн ажил эрхэлдэг. Их хотын түгжрэлд автомашинаар түгээлт хийх нь тулгымтсан асуудал. Ингээд дугуугаар түгээлт хийхээр дугуй авсан ч баталгаатай харуул хамгаалалттай дугуун зогсоолгүй мөн зам байхгүйгээс унаж чадхаа ойлжээ. Тиймээс нийслэлээс иргэдийн дунд явуулсан санал асуулгад дугуйн зам болон дугуун зогсоолыг шийдэх шин санаачлагыг явуулсан нь шилдэгээр шалгарсан байна. Бүх төрийн үйлчлэгийн газрууд болоод ихтэй сургууль, ерөнхий боловсролын сургууль, том зах худалдааны төвүүдэд маш том стандартын ундаг дугууны зогсоолыг бий болгоё. Тэгээд тэр чинь өөрөө мэдээж стандартын битүү орчинд камерын хяналттай дээрээс нь стандартын гэдэг шаардлага нь юу вэ гэхээр тог цахилгаан бас орцсон байх хэрэгтэй тийшээ. Тэгжээж хүмүүс сүүлийн үед мото скутер их ундаг болсон тэнцээ нэг тухайн гадаар үйлчлэнгээ нөгөөдгөө цэнэглэдэг тийм ээ. Одоо бид эдийн яваад байгаа энэ ундаг дугууны зам чинь маш нарийнхан байна. Хэрвээ үнэхээр хүмүүсийг ундаг дугуун замтай болгох юм бол ядаж энэ чинь хоёр ундаг дугуй зөрөхөөр хэмжээний тийм стандартын замыг бий болгох хэрэгтэй. 23 оноос хүнд баригдаж эхлэж байгаа барилга байгууллагын барилгын зөвшөөрөл авч байгаа бүх объектод одоо комс хүлээж авахдаа заавал гадаа дугуун зогсоолтой тэр нь камерын хяналтаа дугуун зогсоолтой тгийж хүлээж авдаг болё. Зарим улсад явган алхаж байгаа иргэдтэй урамшуул олгож чинь дугуун унж байгаа иргэдэд татварын хөнгөлтөө бодлогоор дэмжлэг үзүүлж чинь гэсэн санууд ч бас явж байна. Нийслэл хотын өнцөг булан бүрт дугуун зогсоолыг шийдэж өгөхийг иргэд хүсэж байна. Өдөр бүр дугуугаар явах хүсэл бич зориулалтын замгүй баталгаатай зогсоолгүй нь бүгдийг тээврийн хэрэгсэл рүү чиглүүлж байна гэж аз гэрэл ярьж байна.